Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр уран зангилаан тухай түүнийг зангидах аргуудыг судлах болно. Энэ хичээлийг судлахын тулд сурах хичээлийн 53-аас 59-р хуудсанд байгаа мэдээллийг судлаж, мэдлэгийг хамтдаа бүтээцгээе. За хүүхдүүдээ дараах мэдээлэлтэй танилцъя. Хүн төрөлхтний гарал үүсэлтэй хамт уяа зангилаа үүссэн болохыг археологийн олдворууд нотолсон байдаг. Уран зангилаа буюу макрамег эртний хятад японоос гаралтай гэж үздэгч Мексик болон бусад орноос зангидсан эдлэл олдсон байна. Монголчууд эртнээс аян жинд явах ахуй амьдралынхаа олон үйлд тоон туших бомбот чүдрийн зангилаа, ганцгийн зангилаа, гихмит зангилааг харин гол чимэглийн зангилаа болох эрвээх, сампин, үлзий зэрэг зангилааг малгай, дээл, хантаа зэрэг гихмит хувцас сэргэлдээ ашиглаж иржээ. За тэгвэл бидний өдөр тутам хэрэглэдэг уяа зангилааг багш нь ялгааг нь тайлбарлаж өгье. Уяа гэдэг нь бэхлэх, боох, чангалах, хүлэх, даруулах зорилтойгоор хэрэглэдэг. Зангилаа уяа осрыг ахуйн болон гоёл чимэглэлийн зорилтойгоор тодорхой хэлбэр төрс үүсгэн зангидахыг хэлнэ. Уран зангилаа ахуйн болон гоёл чимэглэлийн чиглэлээр өнөөдрийн хүртэл хөгжиж иржээ. Ахуйн зангилаа үйлчин, энгийн, хөвөрдөх, тоон туших, бомбот, чүдрийн, ганцгийн гихмит зангилааг ашиглаж ирсэн байна. Зураг дээр чүдрийн ганцгийн зангилаа харагдаж байна. Гоёл чимэглэлийн зангилаанд эрвээх, сампин, үлзий зэрэг зангилааг малгай, дээл, хантаац зэрэг хувцсанд хэрглэж ашигладаг. Зураг дээр эрвээх зангилаа, дээлний товч, малгай, сампин зангилаа харагдаж байна. Зангилааны тухай шинжлэх ухааны үндслэлтэй тодорхойлтыг анх Германы эрдэмтэн математикч одон орон судлаач Йохан Бенедикт Лестен зангилаа гэдэг нь огтургуйдах олон төрлийн мөрийн шумын огтлолын бодлого юм а гэж тодорхойлсон байдаг. За хүүхдүүдээ уран зангилаанд хэрэглэгдэх багаж хэрэгсэлтэй танилцъя. Ирд сайтай, суналт багтай, утас. Утас тогтоох гоёлын хадаас нь зүү, хайж 100 метр тэвэн. Утасны үзүүр түлэх асаагуур. Шүр сувд чимэглэл. Хий хэдлийн эсхэм зураг. Хий хэдлээ хөдөлгөөнгүй тогтоох ширээний тавцсан буюу дэр. Эдгээр багаж хэрэгсэлтэй ажиллахдаа аюулгүй ажиллагааны дүрмээ баримтлаарай. Уран зангилааны утсыг хөдөлгөөнгүй тогтоох аргуудтай танилццгаая. Зөөлн дэрэн дээр хатгуур зүүгээр хөдөлгөөнгүй тогтоох арга. Бичгийн хавчаараар тогтоох арга. Ширээний давтсан дээр наалт буюу скотчоор тогтоох арга. Зөөлн дэрэн дээр сүлбээр зүүгээр тогтоох арга. Эдгээр аргуудаас сонголтоо хийгээд уран зангилаагаа зангидаарай. Зангилааны утасны уртыг тодорхойлохдоо дараах томьёогоор тооцсон олддог. Эдлийн уртыг утасны диаметрээр үржүүлж, догтмол 8-ын тоогоор үржүүлснээр олно. За бүгдээрээ тэгвэл бугуйчинд зангидах утасны уртыг тооццооё. Бугуйн тойрог 12 см бол 1 мм-ийн диаметртэй утас хэдэн метрийг бугуйчинд бэлтгэх вэ? Бүгдээрээ бодцооё. Уртыг олсон баг гэж багш найдаж байна. Эдлийн урт болох бугын тойрог 12 см-ээ утасны диаметр 1 мм-ээр үржүүлээд догтмолтоо 8-аар үржүүлэхэд 96 см-ийн урттай утас бэлэн болно. За хүүхдүүдээ уран зангилаан үндсэн төрөлтөө танилццгаая. Бэхлэгээ зангилаа, мөрийн зангилаа, ташуу зангилаа, хавтгай зангилаа, гинжин зангилаа. Эдгээр үндсэн төрлүүдийн схемийг бид нэр харж байна. За ингээд бүгдээрээ уран зангилааны төрлүүдийг ашиглаж зангидад сурцгаая. За хүүхдүүдээ технологийн картыг ашиглаад схем зургийнхаа дагуу зангидцгаая. За бэхлэгээ зангилаа. Бэхлэгээ зангилааг хоёр янзаар бэхэлж зангиддаг. Тогтоогч утсаа хөдөлгөөнгүй бэхлэнэ. Зангидах утсаа голоор нь нуглаж, тогтоогч утасны наа талаар
давуулж бэхлэж зангидна. Тогтоогч утасны цаа талаар нь давуулж бэхлэж зангидна. Ингэж хоёр янзаар бэхлэгээ занглааг зангиддаг. Бэхлэгээ занглаан дээр үргэлжлүүлэн бусад занглааг зангиддаг. Мөрийн занглааг зангидахдаа тогтоогч утсандаа дөрвөн утсыг голоор нуглаж бэхлэж зангидна. Занглааны 8 утас бэлэн боллоо. 8 утас бэлэн боллоо. 1-р утсыг чиглүүлэгч утас болгон тогтоогч утастай параллел буюу тэгш байрна. 2-р утаснаас эхлэн чиглүүлэгч утсыг орооч зангидах цамаар эхний мөрийг зангидж өгнө. Зангидахдаа 2-2-оор зангидж өгнө. Эхний мөрийг зангидаж дуусгаад хатгуур зүгээр тогтоож өгнө. Чиглүүлэгч утсаа тогтоогч утсандаа параллел буюу тэгш барьж зангидах замаар мөрийн занглааг зангиднаа. Дашуу занглааг занглахдаа технологийн карта ашиглаад мөн занглааны эсгэм зургийнхаа дагуу зангидцгаая. Тогтоогч утсандаа 3 утсыг голоор нуулж бэхлэн 6 утас бэлэн боллоо. 1-р утсыг чиглүүлэгч утас болгож ташуу барьна. Барьж 2-р утаснаас эхлэн чиглүүлэгч утсаа ороох замаар дашуу занглааг зангиднаа. Орохдоо 1 утсаар 2 орохоо мартуузай. Эхний мөрийг зангидж дуусаад чиглүүлэгч утсаа хатгуур зүгээр тогтоож өгнө. Мөн чиглүүлэгч утсаар дашуу барьж зангидна. Ингээд бид нэр дашуу занглаагаа зангидж сурлаа. Дараагийн занглаа хавтгай занглаа. Хавтгай занглааг зангидахдаа 2 утсыг бэхлэхтэй 1-4-р утсыг 2-3-р утснаас 4 дахин урт байхаар бэлтгэж авна. Голын 2 утс буюу 2-3-р утсыг хөдөлгөөнгүй хатгуур зүгээр хатгана. 1-р утсыг чиглүүлэгч утасны дээгүүр, 4-р утсыг 1-р утасны дээгүүр, 1-2-р утасны дундуур гаргаж зангидна. Маш сайн чангалж өгөөрэй хүүхдүүдээ. 4-р утсыг чиглүүлэгч утасны дээгүүр, 1-р утсыг 4-р утасны дээгүүр давуулж чиглүүлэгч утасны доогуур оруулан зангидж өгнө. Ингэж 1-4-р утсыг ээлжлэн зангиднаар хавтгай занглааг зангидах болно. За дараагийн төрөл болох хавтгай занглааны нэг төрөл болох мушгай занглааг зангидцгаая. Мушгай занглааг зангидахдаа зөвхөн 1-р утас буюу 4-р утсыг чиглүүлэгч утасны дээгүүр гаргаж зангидвал мушгай занглаа үүснэ. За багш нь 1-р утсыг зөвхөн чиглүүлэгч утасны дээгүүр гаргаад зангидж байна. Бүгдээрээ хэрхэн мушгай занглаа үүсгийг хамтдаа харцгаая.
Хавтгай зангилааг ийнхүү хоёр төрлөөр зангиддаг. За дараагийн зангилаа гинжин зангилааг зангидцгаая. Гинжин зангилааг зангидхдаа тогтоогч утсанд хоёр утсыг бэхлэн. Хоёрдугаар утсыг нэгдүгээр утас нь хоёрдугаар утаснаас урт байхаар тооцсон бэхлэж зангидна. Нэгдүгээр утсыг чиглүүлэгч утас болгон хоёрдугаар утсыг утсаар ороож зангидах замаар нэг талдаа гогцоо үүсгэн зангидах зангилаа бий болно. Хоёр талдаа гогцоо үүсгэсэн гинжин зангилааг зангидахын тулд багш нь хоёр өөр өнгийн утсыг бэлтгэсэн байгаа. Нэг ба хоёрдугаар утсыг ээлжлэн гогцоо үүсгэх зангидахад хоёр талдаа гогцоо үүсгэсэн гинжин зангилаа үүснэ. Ийхүү бид нэг талдаа гогцоо үүсгэсэн гинжин зангилаа хоёр талдаа гогцоо үүсгэсэн гинжин зангилаа гэсэн хоёр төрлийн гинжин зангилааг зангидж сурлаа. Хүүхдүүдээ эдгээр зангилаануудаа зангидж сураад А4-ийн цаасан дээр байрлуулан багштан үзүүлж үнэлгээгээ аваарай. За хүүхдүүдээ өнөөдрийн үтсэн уран зангилааны төрлүүдээс хавтгай зангилааг ашиглаж бяцхан түлхүүрийн осор хийцгээе. За энэхүү түлхүүрийн осрыг хийхэд ашиглагдах багаж материал хэрэгслийг танилцуулъя хүшин. За шугам, түүш, хайч, асаагуур, бичгийн хавчаар хоёр шигрэхэг, нарийн утас бага зэргийн урттай хэрэглэгдэнэ. Бяцхан түлхүүрийн осор хийх үндсэн материал маань том шүр 1 ширхэг, жижиг шүр 2 ширхэг, 40 см урттай бэлтгэсэн утас 1, 50 см урттай бэлтгэсэн утас 1 ашиглагданаа. За ингээд бичгийн хавчаар ашиглаж уран зангилаагаа хөдөлгөөнгүй бэлтгэх аргаар хийж эхэлцгээе. За биднэрт хатуу хавцтай ном хэрэгтэй. Энэхүү номон дээр 40 см урттай бэлтгэсэн утсаа эхлээд ашиглана. За 40 см урттай бэлтгэсэн энэхүү утсаа голоор нь тэнцүү нугалж задгай хоёр эргэнгийг нь дээш нь харуулж номон дээрээ бичгийн хавчаараар хөдөлгөөнгүй бэхлэж өгнө. За бичгийн хавчаараар бэхлэж өгнө. Мөн нөгөө үзүүрийг нь бичгийн хавчаараараа хөдөлгөөнгүй бэхлэнэ. За энэ бэхэлсэн утас маань хавтгай зангилааны маань гол утас буюу чиглүүлэгч утас болж өгнө. За дараад нь бид нарт 50 см урттай бэлтгэсэн 50 см урттай бэлтгэсэн энэ утсаар зангилаагаа зангидах юм аа. Энэ утсаа чиглүүлэгч утасныхаа доогоор оруулаад хоёр талд нь тэнцүү гаргана. За зүүн гар талд байгаа утсаа 1-р утас. Эхэлж бэхэлсэн утсаа 2, 3-р утас. Баруун гар талд байгаа утсаа 4-р утас гэж тохирёо. За, хавтгай зангилааг зангидаж эхэлцгээе. 1-р утсыг чиглүүлэгч утасны дээгүүр, 4-р утсыг 1-р утасны дээгүүр оруулаад, чиглүүлэгч утасны доогоор оруулан 1-р утасны үүсгэсэн гогцоон дундуур оруулж зангидаж өгнө. За, эхний зангилаа. Дараад нь 1-р утсыг дахин чиглүүлэгч утасны дээгүүр 4-р утсаа 1-р утасны дээгүүр оруулаад чиглүүлэгч утасны доогоор оруулан 1-р утасныхаа үүсгэсэн гогцоон дундуур оруулж зангитна. За ингэхэд хавтгай зангилаа маань зангидагдж байна. За энэ метр хавтгай зангилааг 5 удаа давтаж зангиднаа. Доогоор нь оруулаад за 2
За ингээд хавтгай зангилаагаар тавуудаа тавтаж зангидаад бидний хийх түлхүүрийн осрын их бий бэлэн боллоо. За бичгийн хавчаараа одоо авчи. Бичгийн хавчаар минь ашиглаад болсон. За номоо бас шин давчи. За энэ цэнхэр утасны битүү гогцоотой тал нарийн утсаа ашиглаад толгой хийх том шүрийг бэлтгэсэн байгаа. Том шүрээ сүвлэж өгнө. Нарийн утсаар хялбархан сүвлэж байгаа. За ингээд энэ гогцоотой утсаа нэг зангидж тогтоож өгнө. За энэ гогцоо үүсгэсэн хэсэг маань түлхүүрийн осроноос зүүх хэсэг, түлхүүрнээс зүүх хэсэг байгаа. Том шүр болон хавтгай зангилагаа дээш нь түлхээд тулгачээ. За ингээд хавтгай зангилаа маань их бий болсон. Хавтгай зангилааныхаа хоёр үзүүрийг хоёр гар болгож их биесээ 2 см-ийн урттай зайд үзүүрийг нь бэхлэж зангитаж өгье. Нэг зангитаж өгье. За хоёр гар маань их биесээ 2 см-ийн зайд нэг зангилагданаа. За шугам дээрээ тавьчихлаа. За ингээд хоёр утасныхаа үзүүрийг хаачлаад авчна. За их бие толгой гар маань бэлэн боллоо. Энэ утас маань түлхүүрийн осрын маань хүүхдийн хөл болж өгөх байгаа. Энэ утсанда жижиг шүрээ хоёр шиг жижиг шүр бид бэлдсэн. Жижиг шүрээ сүвлэж өгнө. За шүрээ сүвлэе. Нөгөө хөлөнд нэг шүрэг ин сүвлэе. Шүрээ сүвлэлээ. Хөлийн минь урт их биес 3 см-ийн урттай байх хэвээр. За 3 см хэмжиж аваад үзүүрийн нэг зангидъя. За одоо бид нарт асаагуур хэрэг болно. Асаагуртай харьцагтай хүүхдүүдээ гэр бүлийнхэн гишүүдийн тусламжийг аваарай. Маш болгоомжтой харьцаарай. Асаагуураар түлхүүрийн осрынхон хоёр гарын үзүүр, хоёр хөлийн үзүүрийг шатааж, сэмрэлтээс хамгаалж, бага зэрэг түлж өгнө. За маш бага зэрэг түлж өгнө. Хоёр гарын. За. За энэ маань хайлтсан учраас хурж байг. За бидний хийж байгаа түлхүүрийн осрт одоо юу дутуу байгаа вэ хүмүүд ээ? За толгой болох том шүрэн дээр нүд амийг нь зурж өгдөг байх тийм ээ. Хүүхдийн хаан нүрийг зурна гэсэн үг. Хар түүш болон хар үзгэн бал ашиглаад бицхан түлхүүрийн осрынхоо нүрийг нь зурья. За бид нар хаан үдээ зурлаа. Аманд зурчлаа. За ингээд хавтгай зангилааг ашиглаж хийсэн бяцхан түлхүүрийн осор маань бэлэн боллоо. Хүүхдүүд та бүхэн гэртээ энэхүү түлхүүрийн осроо загварчилж ингэж хийж болох юм. За мөн бас ийм загварууд байна. Өнгө утас хоршуулаад төрөл бүрээр хийж туршиж үзээрэй. За хүүхдүүд уран зангилаан үндсэн 5 төрлийг бид нэр зангидд сурлаа. Эдгээр зангилаанаас хавтгай зангилааг ашиглан жижиг дүлхүүрийн осрыг зангидд сурлаа. За ингээд өнөөдрийнхөө хичээлийн гэрийн даалгаврыг тэмдэглэж аваарай.
Сургуучгийн 57-оос 58 дугаар хуудсанд байгаа уран зангилаагаар хийсэн жижиг идэлэл бүтээх зааварчлагатай танилцаарай. Мөн уран зангилаа ашиглан өөртөө бууж хийж урлаарай. Хүүхдүүдээ, өнөөдрийн хичээлээ дүгнцгээе. Уяа зангилааг ялган таньсан. Уран зангилаанд хэрэглэгдэх багаж хэрэгсэл материалтай танилцсан. Уран зангилааны үндсэн төрлүүдийг судалж, зангилааны утасны уртыг тодорхойлсон. Уран зангилааны төрлүүдийг схемийн дагуу зангидад туршиж үзсгээсэн. Анхаарал хандуулсан хүүхдүүдэд баярлалаа. Гэртээ биеийн тамирын хөдөлгөөн хийж дархлаагаа дэмжээрэй хүүхдүүдээ.